Монголын ард түмэн төрдөө идэхгүй болох хэмжээнд, бүхэнтгийн хэмжээнд хүргэсэн юм бол энэ яс суртахуун. Яс суртахуун гэдэг юу юм бэ гэдгийг бараг л одоо мэдхээ байх хэмжээнд хүрэх гээд байна л да. Жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлтэй холбоотой энэ нийгэмд энэ бухимдал бий болоход манай хөдөөнөөс хөдөөний малчин тэгээ багийн дарга иргэдийн хурлын төлөөлөгч над руу ярьж байгаа байхгүй юу? Пөөх энэ дээрээ яасан гачин байдığım бэ гэж. Энэ улсын хурлын гишүүд чинь төрийн өндөр эрх мэдэл албан тушаалтнууд ямар гачин байдığım бэ гэд. Тэгээд юу гэсэн гэж санана? Сум хөнгөжүүлэх сан гэд 300-аад сая төгрөг байдığım аа. Тэгээ манаа нэг иргэдийн хурлын дарга ах тэрнээс авахгүй хэрэг энэ би сумын засаг даргатайгаа нийлээд сумын засаг дарга нь бас залуу шүү болохгүй аха за ингийн бод ястай болохгүй гээд ахгүй л өг юм да зүгээр л хөдөөний малчин за нэг 8 дугаар ингийн боловсралтай болов багийн дарга иргэдийн хурлын төлөөлөгч ингэж хэлж байгаа юм шүү дээ энэ ч л манай монголчуудын ёс суртахуун хүн чанар ёс чуддаг гэж энийг хэлээд байгаа юм шүү Олон дээд сургууль төгссөн, олон дипломтой, гадаадд өндөр боловсрол эдэмжсэн гэдгээрээ биш. Тэр ёс зүгээрээ хүн чанартай байх ёстой гэж энийг хэлээд байгаа. Жирийн малчин иргэд маань, жирийн иргэд маань ийм байгаамаа. Төрийн өндөр албан тушаалтныг төтгөлзүүлэх асуудал орж ирж байгаа нь маш сайн байна. Энэ чинь л цаашдаа Монголын төрийг Монголын төрийн өндөр эрх мэдэл албан тушаал гашиж байгаа нөхдүүдийг шат шатанд нь цаашдаа ичлэг нөгөө ёс суртахуун гэж энийг хэлдэм байна гэж ойлгуулах эхлэл гэж бодож байна. Шудрах төрийн албан хаагчд би байдаг юм. Тим ганц нэг төрийн албан хаагчийг хараад би бараг л үйлмээ санагддээ шүү дээ. Гэтэл нөгөө аль нэг нам нь ялангуут нөгөө цүнх баригчд нь ирээд дээдлэлт нь ирээд суучин